За, gate рүүгээ орох болоогүй байна. Өмнөх нислэг нь дуусаагүй байна гээ gate рүү маань оруулдаггүй. Жоохон гоё мэдчихвэ. Өлсөж шүү. За, эцэст нь нэг юм явах боллоо. Явах онгоц маань энэ байна. За, тэгээд энэ маань нээгдсэн байна. Доошоо бууцгаая. За, хүмүүс оочирлож байна. Би оочирлохгүй. Хүнгүй болохоор нарнаа. Ядарч байна. За, одоо онгоц руу орж байна. Онгоц нисэхээс 20 минутын өмнө орлоо. Эцэст нь нэг юм ирлээ. За. Хоол идсэн байна. За, яван явсаар Шэньчжэн дээр ирлээ. За, бууж ирсэн. Одоо Бээжин явах онгоц руугаа явцгаая. Бээжин явцгаая. Бээжин, Бээжин. За, манай Бээжин явшээ. Одоо ярьж Шэньчжэнгийн онгоцны буудал дээр ирсэн баян. Йоо, зүгээр нөө нэг Тайланд, Филиппин онгоцны буудлын ирдэг бодвол нэр үнэндээ л хамаагүй цэвэрхэн, тухтай, гоё үзэмж нь гоё. Ер нь л жоохон бүх юмараа л илүү л харагдаж байна. Тэгээ угаасаа л Хятадын Бээжингийн онгоцны буудлууд бас аймар гоё. Тэгээд юу бас Инчоных аймар гоё. Миний очиж байснуудаас хойш. Тэгээд Манилагийнх бол үнэндээ л хог байсан. Тайландынх ч хог юм байна. Тайландынхыг би бол анх очихдоо л мэдэрсэн. За, энэ өстө бүтэхгүй онгоцны буудлын гэж үзсэн. За, тэгээд ямар ч тач яван явсаар Шэньчжэний онгоцны буудал дээр ирлээ. Тэгээд миний gate болохоор за би gate нийхээ номерыг авах бол мэдэхгүй явж байгаа. 357. За, ямар ч тач ийшээ чигээрээ явах юм байна. Йоо, номшиг та нар энийг харж байна уу? Бүү тийшээгээ явцгаа. За, зүгээр зүгээр. За, явъя. 请站稳扶好。 Йоо. Та тэндээс алхаж ирсэн. Одоо дахиад ийшээгээ баахан алхах юм байна. Алхах юу алхах. Тэгээ доошоогоо бас баахан дэлгүүрүүд байна. Зөндөө гоё гоё юмнууд байна. За, одоо энэ ингээд энгийн нэг жишээ заяа бүр маш энгийн нэг жишээ. Энд одоо ингээд хүйтэн халуус ингээд бэлэн байгаа байхгүй юу? Хятадын airport дээр. Тэгээд би Бангкокийн дээрээс 30 баатаар худалдаж авсан жижиг нөгөө нэг жижиг савтай гоймон идэхийн тулд яг 3 а биш 30 бат гэсэн 3000 төгрөг төлсөн. Гоймонгоос үнэтэй ус төлж би гоймонгоо идсэн. Тэгээд ер нь бол Хятадын airport-уудаас суралцах юм их байна. Одоо бүр энгийн нэг жишээ харуулъя заяа. За, одоо энэ миний gate байна. Түрүү ингээ ямар ч цэнэглэгч байгаагүй заяа. Тэгсэн чинь энэ хараа зүгээр гарны тавиурууд нь ийм дэлгэцтэй заяа. Тэгснээ энэ чинь Type C ингээд USB оруулж та. Тэгээд тэнцэнэ дахиад арзиттай. Түрүү онгоцоо хүлээж байхдаа би тэгээ цэнэглэж байхгүй тэгээд л цэцэг царайсан шүү дээ. Хятадын airport руу ойрт холоогүй байна. Ер нь шүү. Хэцүү яа. За, нэг балай тоглоом тоглосоор байгаад Бээжин дээр ирлээ. Одоо 5 минутын дараа газардах гэж байна. Тэгээд хамтдаа явцгаая. Аялал үргэлжилсээр. Йой. За, онгоцноосоо буучлаа. Ямар хүйтэн юм бэ? Даарч штэ. Аймар хүйтэн биш. Хүмүүс куртик муртик өмсөөд аргагүй юм байна. Би чинь тэр тамирын өмдний хүүдитэй явж байгаа юм шүү дээ. За ингээ Бээжингийн Тяньаньмэний талбай байна. За энэ бол мэдэхгүй газар байна. За тэгээ Бээжин дээр ирлээ. Амжилттайгаар Бээжин дээр ирлээ. За одоо цүнхээ авчаад гадаа такси маань ирсэн хүлээж байгаа. 3 давхрын 10 дахь хаалган дээр гараад ирээрэй гэсэн. Явъя даа. За нутагтаа очих гээд биш та нар дээр очлоо. За явсаар байна. Цүнхээ хаанаас авахаа мэдэхгүй явсаар байна, явсаар байна. За онгоцны буудлаасаа гарч байна. Ямар гоё юм бэ? Хүмүүс куртик муртик өмссөн. Яа бүр. Яа хүйтэн байна. Ямар гоё юм бэ? Гар мар даарсан. Амнаас уур муур гараад ёо. Лааж штэ. Гоё наа. Янз шүү. Штэ янз ямар гоё юм бэ? Штэ бузар том байгаа зин дээшээгээ ингээд тэгээ доошогоо ингээ. Бээжингийн онгоцны буудлын гэхдээ айгүй гоё. Доторхон ч айгүй гоё. Угаасаа айгүй том олон хөлийн газар болохоор тэгээд янз юм билээ. За явъя явъя. Одоо энэ 10 дугаар хаалган дээр манай таксины жолооч маань хүлээж байгаа. Йоо энэ нэг daarаа чичирч бичирсэн чинь бас гоё юм шүү дээ. Ямар гоё юм бэ. 5 сар daarаагүй юм байна. Гэтэ энэ ч гайгүй би заяа 23 онд Филиппинд нэг жил нэг сар байсан. Нэг ч өвөл болоогүй зүгээр л аймшигтай байсан. Тэр гэхдээ Филиппинд гэтээ арай дулаахгүй хүйтэн заяа. Бороо орж морсны дараа яг уур муур гараад яг нэг Монголын зун шиг. Тайланд чинь бол тийм биш шүү дээ. Яа шүү дээ. Бөхчмөдөө л. Яг хөө манай ах байдгүй. Яа, гал гал ой. Гар мар daarаад чичиж мичир бээрж мэрээд ямар гоё юм бэ. Ингээд удсан биш үү? Аа гоё марлаа. Уур нь харагдаж байна. Надад бол гоё харагдаж байна. За та нарт харагдах байх. За бай. Ман чинь таксиндаа суулаа. Одоо ирж намайг авч байгаа. Яа, тэгтээ гоё наа. Гоё хүйтэн агаар. Ямар гоё юм бэ? Энэ чинь тэгтээ бас гол нь утаагүй агаар гэж байгаа. Одоо Улаанбаатарт очивол хүйтэнснээс утаатай агаараар амьсгалах утаа зайлвал. За яг өнгөрсөн. За бай. Манай машин ирээгүй л байна. Аа бишээс мэн. Аваар хасаагаад ирэхээр нэг мөн байна гэж бодлоо шүү дээ. За тэр яах вэ? Горьдлоо шүү. За жолооч аваа. За энэ бас бишээсэн байна гэж. Өнгөрсөн машин болгон руу аймар өрөвдөлтэй. Энэ ах мөн болов, энэ ах мөн болов гэх. За гоё гоё. Амьдрал баялаг шүү. За эрээн дээр иржээ. Яван явсаар Эрээн хотод ирлээ. Хүйтэн байна. Нэлээд хүйтэн биш. Даарч. Эрээн. За одоо зам мод гарах гээд явж байна. Ийм гоё куртик орж өмслөө. За тэгээд зам хил дээр уулзацгаая. Тэгвэл зам мод дээр уулзацгаая. Одоо миний хуучин гэр байна даа. Аль нь билээ мартчихлаа. Ямар ч идрээ аль байдаг байсан. Хэддүгээр асар гэлээ. Тэгээд тэнцээ нэг шийд байдаг байсан. Ээ байна. Тэр шийдэн дээр тоглодог байсан. За тэгээд ийшээ хорон ийшээ бас нэг шийд байгаа. Чэнжин шоуч. Гайгүй. Мөнхийн ариун усыг олох гэж ичиг архиад гарсан ч биш дээ. Мөрөөдлийнхөө үзүүрээс атгах гэж хүний нутагт зүтгэж ил явна даа би.. 200 насыг наслах гэж хүний нутгийг зорьсон ч биш дээ. Хоёрын хоёр нарыг үзэх биш. Нэг ийм соён байдаг юм байна. Байдаг юм байна гэх шиг энэ чинь амьдардаг байсан юм дөө. Соёмбон дээр ирлээ яг хэвэндээ өнөө. Тэгсэн чинь эрээн бүр шал өөр болчихсон юм шүү дээ. Яана. Монголчууд минь ээ. Эрээн чинь танигдахын аргагүй хүн төөрөмөр хот болчихсон байдаг. Манайх маань гэхдээ соёмботойгоо л. Ай ай ай. За. За энэ ирэхээс яач вэ? Манай үеэл үг намайг эндээс ирж авах хэрэгтэй байдаг шүү. Гар хөлтлөө. Ямар үт юм бэ? Hey, what's up? Gang. За энэ муу үеэл минь гарч ирж байна. Эрээнд нэг үеэлийнхээс гарч ирээл зам өөдөд гарч ирээ нэг үеэлийндээ. Аа за энэ бас л гангстер шүү. За юу. Яа. Зам үүдийн гангстер болсон манай хүн. Яа гар хөллөө. За. Ордоо бид. Айлд орж ирлээ. Шууд катлж нөө. Ямар ч асуудал байхгүй. Пүү. Бас 93 гэсэн ээ. Гэнтэл мэнтэл яацаа шахацаа. Яа, Жордангийн цөглөө юу вэ? Энэ хуруу тулаад нээрээ том юм энэ гэж. Өө энэ чаавасаа том жижиг нь хуруу газар шүргээд. Энэ угаасаа ээж газар. За, хөөрхөн лэмдэр тийм ээ. За, бай манайхаа. Яа, за яг хөлдлөө. 17 дугаар вагон. За, үеэл гаргаж өгч байна. Ямар хүйтэн юм бэ? Гар яг хөлдлөө. За, гар тасарлаа бай. Монголд уулзцгаая, Улаанбаатарт уулзцгаая. За, одоо яах вэ гэхээр бүгдээрээ вагон тасалцгаая.